MCS-ийн цахим системээр 2021 оноос хойш хүсэлтийг хуулийн этгээдээс хүлээж авдаг байсан бол 2025 оны 9 сарын 5-ны өдрөөс тусгай зөвшөөрлийн цахим систем буюу лайсенс цэгийн хүсэлтийг хүлээж авдаг болсон. Тус системээр хүлээж авснаар олон давуу талууд бол гарч байгаа. Ер нь манайх тусгай зөвшөөрлийг дөрөвдгөө авчиад сунгуулад тэгэхээр хамгийн сүүлийнх нь бол ажлын 3 хоногт л гарчиж байна. Нэгт одоо цаг хугацааг хэмнэх ил тод байдал сайжирж байгаа, нэгдсэн мэдээллийн сан үүсэж байна. Чирэгдэлгүй төргөн шуурхай гэдэг зүйлсүүд нэмэгдсэн. Маш хурдан эмх зэгцтэй дотоод журмын дагуу материалыг үрдүүлээд өгөхөд асуудалгүй ордон гарч байгаа. Өмнө хүлээж авч байсан системийн дагуу хүсэлтийг хүлээж авахд 15 алхмыг дамжиж 20-30 хоног болдог байсан бол одоо лайсенс цэгийн шилжснээр 100% захимжиж 5 хоногийн дотор хүсэлтийг шийдвэрлэх бүрэн боломжтой болоод байгаамаа. Өмнө нь анх манайх 13 хонд авчихсан. Тэрүүд 3 жилийн хугацаатай байдаг байсан. За тэгэл ер нь сар 2 сар гэл ингээл асуудлууд зөндөл тулгардаг байсан. Арай л гэж л авдаг байсан шүү дээ. Тусгай зөвшөөрөл эзэмшигч иргэн хуулийн этгээд болон шинээр хүсэлт гаргаж байгаа иргэдийн зүгээс бол маш их ам сайтай байгаа. Энэ яагаад гэхээр нэг талаасаа хүсэлтээ гаргаад сайдын тушаал гарснаар тусгай зөвшөөрлийн гишэлгээ болон гэрээгээ ирж байгуулдаг байсан бол одоо 100% захимжаад ирж ирэх шаардлагагүй хөдөө орон нутгаас болон дүүрэг хамаарахгүй хаанаас ч хамаагүй офсоосоо хүсэлтээ гаргаад буцаагаад хариуг авах бүрэн боломжтой болчихж байна. Манай юм юу болж байна гэл ингээл яваад араас нь хүн гуйгаал явдаг байсан асуудлууд ер нь байхгүй болсон. Захимжаад бүх юм харагдаад явж байгаа. Ассоциац дээр байна, мэрэгжилтэн тэн дээр байна. Тэр нь тэгээд барилгын яам дээр ч гэсэндээ бүх явж байгаа үе шат сайд дээр байна гэдэг нь хүртэл харагдаад ингээд явж байгаа. Сайдын тушаалаар хамгийн сүүлд гардаг болохоор ер нь их амар хялбар дэвт болсон.